Монголын хүний нөөцийн удирдлагын дээд сургууль нь 2000 м квадрат ашигтай талбай бүхий сургалтын байртай бөгөөд 11 мянга гаруй номтой номын сан, уншилгын танхим, иж бүрэн тоноглогдсон компьютерийн лаборатори, бие бэлдэр хөгжүүлэх орчин үеийн тоног төхөөрөмж бүхий фитнес болон биеийн тамирын зал. Мөн 24 цагийн харуул хамгаалалттай, тогт тухтай 60-аас 80 оюутан хүлээн авах хүчин чадалтай оюутны байр. Оюутанд хөнгөлөлттэй үнээр үйлчлэх цайны газар, кофе шоп, оюутны асуудал шийдвэрлэх төв болон оюутнууд цагийн ажил эрхлэх хөдөлмөрийн биржтэй. Нийт багшлах баг бүрэлдэхүүний 20% нь доктор, профессор, 80% нь магистрийн зэрэгтэй, мэргэжлийн мэргэшвлэх хичээлүүдийг ажлын байр, хөдөлмөрийн зах зээлийн бодит хэрэгцээ шаардлагын дагуу практик туршлагатай тухайн чиглэлээр ажилладаг багш нар заана. Бид оюутныг тусгайлан дадлагжуулдгаараа хамгийн шилдэг нь. 2017-оос 2018 оны хичээлийн жилд дараах 4 мэргэжлээр оюутан элсүүлж байна. Хүний нөөцийн менежер, эсэлтийн ерөнхий шалгалтын босгоноо 400, суралцах хугацаа 4 жил өдрийн анги. Бизнесийн удирдлага, эсэлтийн ерөнхий шалгалтын босгоноо 400, суралцах хугацаа 4 жил өдрийн анги. Нягтлан бодох бүртгэл, эсэлтийн ерөнхий шалгалтын босгоноо 400, суралцах хугацаа 4 жил өдрийн анги. Маркетингийн менежер, эсэлтийн ерөнхий шалгалтын босгоноо 400, суралцах хугацаа 4 жил өдрийн анги. Манай оюутны бусдаас ялгарах давуу тал. Бүх оюутан жолооны сургалтанд үн төлбөргүй хамрагдан жолоочийн үнэмлэхтэй төгснө. Иж бүрэн тоноглогдсон фитнес клуб, спорт зааланд үн төлбөргүй хичээллэж, бие бэлдэр оюун санааны өв тэгш хүмүүжлийг өөртөө төлөвшүүлнэ. Гадаад багштай англи хэлний сургалтанд тогтмол хамрагдаж, TOEFL, IBT-гийн өндөр оноотой төгснө. Монголын топ 200 гаруй байгууллага аж ахуйн нэгжид жил бүр дадлага хийж, практик туршлагаа бодитоор нэмэгдүүлнэ. Сургалтын төлбөрийг 3 хувааж төлөх уян хатан нөхцөлтэй. Тохилог дулаан оюутны дотуур байранд амьдрна. Боловсролын зээлийн сан болон бусад сургалтын зээл тэтгэмжинд хамрагдах боломжтой. Эрүүл биед саруул ухаан оршино. Эмчийн үзлэг, эрүүл мэндийн хяналтанд жил бүр орно. Төгсөөд хөдөлмөрийн зах зээл дээр шууд өрсөлдөх боломжтой бөгөөд 100% ажлын байртай болно. Оюутан бүр нүүр будалт, тайзны ялгаа, эрүүл зөв хооллолтын хичээл заалган, биеэ зөв авч явах зөв дадал зуршил эзэмшиж, орчин үетэйгээ хөл нийлүүлэн алхна. Техник технологийн хөгжилд суралцсан, офисын бүх тоног төхөөрөмжийг хэрэглээний түвшинд бүрэн ашиглаж сурсан байна. Сургуулийн оюутны хөдөлмөрийн биржээр дамжуулан цагийн ажил эрхэлж орлоготой оюутан байна. Элсэн орохдоо ажлын байрны баталгаа өгөх, сургууль, эцэг эх оюутны гурвалсан гэрээ байгуулна. Тухайн оюутны сурлагын дүн, хувь хүний хандлага, мэдлэг, ур чадварын өсөлт, өөрчлөлтийн талаар улирал бүр танд мэдээлнэ. Курсын ажлын хамгаалалт, бусад шалгалт, олон нийтийн арга хэмжээнүүдэд таныг урьж оролцуулан оюутны мэргэжлийн ур чадварын өсөлт өөрчлөлтийг бодитоор харуулна. Эсэлтийн ерөнхий шалгалтын 750-аас дээш оноо авсан элсэгч тухайн жилийн сургалтын төлбөрөөс 50%. Эсэлтийн ерөнхий шалгалтын 700-аас 750 оноо авсан элсэгч тухайн жилийн сургалтын төлбөрөөс 30%. Эсэлтийн ерөнхий шалгалтын 650-аас 700 оноо авсан элсэгч тухайн жилийн сургалтын төлбөрөөс 40%. Сурлагын амжилт үр дүнгээс шалтгаалсан захирлын нэрэмжит тэтгэлэг, хөнгөлөлт, урамшууллууд, бүрдүүлэх материал, эсэлтийн ерөнхий шалгалтын батламж, бүрэн дунд боловсролын гэрчилгээ, сурагчийн хувийн хэрэг, иргэний цахим үнэмлэхний хуулбар, цээж зураг 2%, элсхийг хүссэн өргөдөл.